Монголын үндэсний олон нийтийн телевизэн Монголын мэдээ сүлгийн сурвалжлах хэсэг Говьлтаа аймгийн Дэлгэр сумаас мэдээлж байна. За өнөөдөр Говьлтаа Баяангор чиглэлийн 127 км хатуу чилтэ автосамын нээлтийн ёслол болж байна. Нээлтийн ёслол Монгол улсын эрхийн сайд хүрэлцэх болон за орон нутгийн төлөөлөл салбарын яамд мэрэгжлийн байгууллагууд холбогдох хувийн эвшил болон бусад байгууллагуудын төлөөллөлүүд оролцож байгаа юм а. За энэ чиглэлийн замыг барих ажил олон жилийн өмнө эхэлсэн, өөрөөр хэлбэл 2015 оны үеэс нээлтийн ёслол болж исэн боловч за ажил нь одоо гацад цаг хугацаа алдаж олон удаа хойшилсан маань за харин 2019 оны 5 дугаар сард засгийн газар шийдвэр гаргаж концессийн гэрээний зарчмаар Макс Грубийнхэн гүйцэтгэхээр болсон. За өнгөрсөн нэг жилийн хугацаанд энэ аж ахуйн нэгжийн байгууллагын гүйцэтгэгч компанийн богино хугацаанд үр дүндээ ажиллаж одоо замыг ашиглалтанд оруулж байна гэдгээ тайлбарлаж байна. За засгийн газрын хувьд 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийнх нь нэг гол чиглэл нь за ер нь хатуу хүчилтэй одоо орон нутгийн бүсийн чанартай автосамын сүлжээг өргөжих тухай асуудлууд байсан. За энэ зорилтондөө хүрч өнгөрсөн хугацаанд 15 аймаг 97 сумыг одоо хатуу хүчилтэй замаар холбосон. За нийтдээ 2000 гаруй км одоо автосамыг барьж байгуулсан тавьсан гэж мэдээлж байгаа юм. Энэ зам тавьж байгаагаар ерөнхийдөө одоо Монгол улсын бүх аймагуд одоо автомтой бүрэн холбогдож дуусч байна гэсэн үг. Одоо завхны загастай давааны замыг ашиглан оруулаад ингээд 21 аймаг маань одоо сүүлийн 20 жилийн хөтөлбөрийн үр дүнд бүгдээрээ автомтой холбогдлоо. Энэ дэд үтсийг бид нар хийж чадсанараа улсын маань эдийн засгийн хөгжлийн суур үндэс болно. Тулгуур үзүүлэлтүүдийнх нэг. Тийм учраас одоо улс оронд маань эдийн засгийн хөгжил бодиттой хувь нэмэр авчирсан ийм сайхан автомат ашиглан орлоо. Монголын замчдаараа бахархмаар байна. Макс Руутийнхаа замчдаар бахархмаар байна. Одоо баярлаа гэж ахин ахин хэлмээр байна. Тэгээд энэ төсөл одоо энэ төсөл 800-аад одоо хөдөлмөрч замчд бол оролцсон. Тэгээд 300-аа техниктэй, 20-д үйлдвэртэй үнэхээр одоо техникийн хүч одоо хүний хүчээр одоо чадварлаг инженеруудынхаа хүчээр Монголын компаниуд замаа тавьж чаддаг болсон юм байна гэдгийг бол харуулж чадлаа. Үнэхээр одоо явж байгаа хэдэнэ одон эдэн цагаар одоо явж хүндэлтэй байсан одоо үнэхээр сайхан болсон байна гэдгийг одоо хэлмээр байна. Энэ сайхан зам бол зөвхөн баруун тав аймгийн холбоо зогсгүйш гадаад улстай холбогдох Одиастай, Гавалтай, Бургалстай тэгээд гадаад улстай холбогдох ийм сайхан цацрах зам болж байгаа. Энэ бол одоо далан гэдэгт биднэрт байхаа өнөөдөр 7 сартай хүүхдийн зам болж байгаа. Ийм сайхан зам болж байгаа алдаач хүмүүс тол их баяртай байна. Энэ замыг 127 км замыг баригдахаас өмнө энээр явж байгаа бүх төрлийн автомашинууд унджаар нэг 4-5 цаг явдаг байж. Одоо бол энэ зам замаар явхад нэг 2-2.5 цаг хэмжиж байгаа юм. Шатхуун зарцуулалтны 30-40% хэмнэгдэж байгаа юм. За зуны одоо айлжуулчил ин ийд үйд энэ замаар хоногт нэг 700 орчим машин явдаг. А жирийн үедээ 198-аас 250 машин явдаг гэдэг манай хамгийн сүүлийн тооцоо гарсан. Ингээд тооцоод үзэх юм бол энэ асар том тоо гарч ирж байгаа. Эдийн засгийн хэмнэлтийнхаа хувьд, нийгмийнхаа ач холбогдлынхаа хувьд. За энэ чиглэлийн замаар жилдээ давхурдсан тоогоор 300,000-аас 400,000 хүн зорчдог. За цаашид баруун бүсийн сүлжээг өргөтгсөөр одоо эдийн засагт ихээхэн ач холбогдолтой, бүс нутгийн ач холбогдолтой нөлөө бүхий одоо автосамын сүлжээ бий болно гэж талууд үзэж байгаа юм а. За Монголын үндэсний олон нийтийн телевизэн Монголын мэдээ сувгийн сурвалжлах хэсэг баруун бүс нутгаас мэдээллээ. За баярлалаа Говьлтаас ирүүлсэн мэдээллийг та бүхэнд өгүүлээ. Айлуудын өвлийн галлагаа эхэлсэнтэй холбоотойгоор угаарцсан гих дуудлага нэмэгдэх хандлагатай.